За, сайн байна уу? Номин холдинг компаниас явж байна. За, танд баяр хүргэе. Манай хурд 125 сугалаа худалдааны супер азтны нэг боллоо. За, баярлалаа. За, манайхан орцгооё. За. Тэгээд л ерөнхийдөө бас баярлах ийм гайх хоёр нь давхцаал, тэгээд за яг яах уу гэж л одоо яг яаж оролцох уу гэж л ер нь бодсондоо одоо болтол тэгж бодсон хэвээрээ. Намайг Баясгалангийн Боорч гэдэг, харин манай эхнэрийг Цэрэн байна, би номон дээр. Бид хоёр энэ жилийн Номингийн 25 жилийн хурд 125 сугалаат худалдаанд оролцоод азтан болсонд их баяртай байна. За, сайн байна уу? Сайн байна. За, баяр хүргэе. За, баярлалаа. Азтан болсон. За, миний нэр Наранцэцэг гэдэг. Анагаах шинжлэх ухааны үндэсний их сургуульд багшилдаг. За. Чи танцаалгаа. Аа. Манай гэр бүлийн нөхөр Соёлсайхан 25 дугаар сурагтлын эзэд сэтгүүлчээр ажилладаг. Хурд 125 сугалаатай энийн хүрээнд бид нийтдээ 50 азтанг тодруулахаас өнгөрсөн сард 5 азтан тодруулсан бол өнөөдөр 2 дахь 5 азтан тодруулахад бэлэн болсон байна. Номин холдинг компанийн азтан болсондоо бас маш их баярлж байна. Би ер нь азтан болно гэж ерөөсөө бодоогүй. Өчигдөр ингээл намайг ажил дээр байсан чинь чи нэг танихгүй дугаараас залгаад та азтан болчлоо штэ. Тэгэхээр би эхлээд итгээгүй. Орой арай хоолоо хийж сууж байсан гэнэт утас дуугарсан. Тэгсэн чинь харин нэг хүн арай Хөвсгөлөөс ярьж байгаа гэхээр Хөвсгөлөөс ямар хүн ярьд юм болоо гээ гайхсан чинь баяр хүргэе гэхээр юунд баяр хүргээд байгаа чинь та ялагч болсон байна, танд баяр хүргэх гэж залгаж байна гэд. Өө за юунд яаснаа ч мэдээгүй, ямар юм юуны ялагч юм гэсэн чинь харин телевизээр сая гарсан таны утасны дугаар гарч байна. Номингийн 125 нөгөө ялагч болчихсон байж штэ та гэ. Тэгээ мэдсэн ах. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд манай Номин холдинг компани маань 25 жилийн ойн баярын хүрээнд олон сайхан гэнэтийн бэлэг сюрпризийг задалж байгаа билээ. Энийн нэгэн тод жишээ 125 секундэд хүссэн бараагаа үнэгүй сонгож авах эрхийн төлөө олон хүмүүс өрсөлдөж байгаа. Эхний 10 азтан тодроод байна. Одоо дараа нь дахиад 40 азтан тодрох ёстой билээ. Тэгээд та бүхэнд дуулахад таатай байна. За, тэгээд бид хоёр их яг 7 дахь азтан болсон байна. Бид хоёрын цаана бол дахиад 40 азтан энэ хоног дуустал шалгарах юм байна. Тэр бүхэн хүмүүст хэлэхэд бол тэгэл нэг л өдөр уццсан дуугарна даа. <laughs> их азтай хүмүүс байх болно. Та нарт баяр хүргье гэж хэлээ орцчлаа. За, тэгэл ер нь бусдын адил тэгэл хичээгээл үзнэ дээ, тэгээд 125 секунд гэхээр уг нь их богинохон хугацаа юм шиг санагдчихлаа байна л да. Тэгээ яг оролцоод үзье, тэгээд хүмүүс бас оролцоод ингээд шагналаа авч байгаа болохоор ер нь болох байхаа гэж бодож байна. Өө азтан болоод одоо ястай ийм сайхан ийм азтай өдөр азтан болно гэж өстэй байдгийн багтаа л гэж бодогдлоо. <laughs> Анх эхлээд одоо айгүй сайхан өдөр бас азтан болсондоо бас их баяртай байна. Одоо тэгэл энэ олон хүмүүс одоо ард иргэд нийт монголчууд одоо зөв сонголтоо хийгээд олон азтан болоосай. Номингоос ер нь азтан болно гэдэг бол үнэн байдгийн байна. Хождгийн байна хүн юм олдгийн байна. Гүйх анхаар 3 2 1. За, гэрийнхэндээ хандаж хэлэхэд яг хуу азтан болсон юм чинь ямар ч гэсэн оролцоод тэг амжилттай оролцоно, хичээнэ, өөрийнхөө хүссэн юм аваад тий та хэд дээр аваад очино гэж хэлье да. Урагшаа! Азшин баяр манайхан. За, яг сон тийч эхлээд хэсэг унж байна. Зүгээрээ зүгээр. За, хамгийн оновчтой, хамгийн сайхан. Тийм сонголтыг хийсэн байх гэж бас найдаж байна. За одоо 100 секунд болсон байна. 91, 90, 89. За манай оролцогч нар бол дараагийн оролцогч нар бол ингээд сайн одоо эхний бүүнийг харж зогсож суух ёстой. Ер нь бол яаралгүйгээр энэ 125 секундэд маш хангалттай хугацаа гэдгийг дараагийн азтан болсон оролцогч нар маань бас анхаарах ёстой шүү. Аль магадгүй манай дараагийн оролцогч нар юу гутаа пүүзээ тиймээс анхаарал сайн хандуулаарай. За ямар ч тэргээ дүрслэн мэдээ. Нэлээд том оврын телевизээр авсан цаашаа явж байна. За тайван байх ёстой, тайван байх ёстой, телевизээр унагаач, унагаач. 33 секунд үлдсэн байна. За. Дуусаагүй шүү, дуусаагүй шүү. Наадах орхичоод. Орхиод дахиад өөр тийшээ гүйж болно. Өөр тийшээ гүйж болно. За сайн байна, сайн байна. За танд 20 секунд үлдсэн. 15 секунд үлдсэн байна. Дахиад үргэлжлүүлж болно. Болон танд 10 секунд байна. Дахиад үргэлжлүүлж болно. Холдоор холдоор манай холдоод өрөө. Аа сайн байна. 7 6 5 4 3 дахиад явж болно шүү дээ. 2 1 За баярлалаа. Аваарай. Их л юм аваарай гэж захидаа гэж. Ер нь бол хамгийн том зурагтын тэгээд home theater нь айгүй ойрхон байх шиг байлаа. Home theater аавна тэгээд замдаа тааралдсан багаж магажнуудаа тэрнийхээ доор нь хийнэ дээ л гэж бодсон. За ингээд хурд 125 сугалаа худалдааны хоёр дахь азтан боорчтой амьд ирсэн. За дэлгэцгүй анхаарлаа хандуулаарай. Анхаар 3 2 1 урагшаа! За амьд ирсэн. За боорч нь маш ичдэг хүчтэй ямар ч байсан гарч байна. Манай оролцогчдод хамгийн эхлээд зураг телевизээр гүйдэг юм онцлогтой юм байлээ. Тэгээд телевизээс хамгийн том буюу 55 инч юм уу 50 инч өөрийнхөө даахын хэрээр юу тийм том инчийн телевизийг авдаг байгаа. За тэгээд ер нь гэр орондоо ирэхдээ дандаа цахилгаан барааг авдаг ийм хүмүүст бол анхныхаа ажлаас болоод тодорч гисэн байгаа. За эндээс өмнө сэтгэл санаа дэмжиж дахиад чанга орилтыг бэлэглэе. За боорч одоо танд 82 секунд үлдэж байна. Та маш яаралтай. А яарч байгаа танд унаж болохгүй шүү боорчоо. За манай операторууд, манай менежерүүд за дагаад гүйж байгаа. Тэнд ер нь ямар хуу хурдтай, ямар хуу хүчтэй, эрчтэй хүчтэй цогтой жахаатай явж байгааг би таашгүй. За тэрний ходоор дагуулж гарч ирж магадгүй шүү. За танд 53 секунд үлдсэн байна боорч. Боорч гэж бас их сайхан нэртэй залуу байна. Боорч амжилт хүсье. За маш том зурагт авсан. Бас нааша ирж явна шүү. За гүгээрээ танд одоо 38 секунд үлдсэн. 38 секунд. За энэ дээрээс за 50 50 50. За надад буудах болно. За танд 29 секунд байгаа. За, тэр тэргийг 20 секунд үлдсэн, 20 секунд байна. Сандрах зүйлгүй, сандрах зүйлгүй. Танд 15 секунд байна. Дахиад явж болно боорч, дахиад явж болно боорч. За, дахиад явж болно. За. 6 5 секунд байна. Дахиад явж болно. Дахиад явж болно. Манай холдоо 2 1 аа. За. За, баярлалаа. Ер нь бол амьдралдаа бол сугалаанд бол яаж үзээгүй. Гэхдээ одоо бол ёстой итгэж байна. Үнэн байд юм байна. Үнэхээр их баяртай байна. Гэхдээ сая юу яасан л да, ялагч болсон гэхээр аягүй хүн ордог те. Тэгээд ингээд утаснаа югаараа ялагч болсон. Ер нь бол ийм жил их цаашдаа их азтай ямартай яндаатай юм байна тэгээ баярлалаа тааш. 3 2 1 Урагшаа! Амжилттай хүсье сонсогдоо. За, хадаж байж болохгүй шүү. Хамгийн аюултай зүйл нь хадаж байж байлаа. За, ингээд дахиад шууд зурагт руугаа явж байна. Манай азтан болсон оролцогч нар хамгийн ихэд зурагт руу явдаг. За, тэгээд тэр хавиасаа хийж, хом театр, тоос сорогч, энэ дүү хөтөлбөр дандаа гэртээ цэцгэн манай сургуулийн уламжлал байгаа. За, одоогийн байдлаар танд 93 секунд үлдсэн байна. Сая сайхан танд амжилт хүсье. Маш тайван зүг сонголтыг хийх ёстой байгаа та. 84 секунд, 84 секунд. За, 50 50 50. Танд 78 секунд үлдсэн байна. 78 секунд. За, сайн байна. Тэдний тоос сорогч авч байгаа шиг байна. Толиос харахад. За, манайхан яг хөдөлгөөн замаас нь холдож өгнө шүү. Зам тавьж өгнө шүү манайхан. За, танд 60 секунд үлдсэн байна. Бүхэл бүтэн нэг минут, тийм болохоор та тайван байх ёстой. Амжилт, хангалттай амжилт. За, авч үзсэн шүү манайхан. Албан сэтгэл нэ. За, яг наашаа. Эй, за, ёстой. Одоо тэгээ аваад буцаад хивс рүү гүйсэн. Манай сая сайхан хивс рүү гүйсэн. За, 37 секунд байгаа. 37 секунд. За, амжилт хүсье. 50 50 50 50. 50 яваад хэрэгтэй, яваад хэрэгтэй. Танд шууд цаг байна. Танд шууд цаг байна. Танд 25 секунд үлдсэн. 25 секунд хангалттай одоо цаашаа юм. За, манайхан замаас холдоод өгөх, замаас холдоод өгөх ёстой. Танд 16 секунд үлдсэн. 16 секунд. За, тэрнээс бүр тэр холоос мешокийг харсан байна. Танд 10 секунд үлдсэн. 10 секунд. 6 5 4 3 2 1. За, гайхалтай. Үнэхээр гайхалтай. Азтан болоод тэндээс тийм юм авна даа гэдэгтээ бараг итгэж чадахгүй шахуу л <laughs> явна. Одоо л гэж байна. Одоо ингээл телевиз мэлвиз ирэхээр л яг итгэлээ одоо яг үнэн юм байна. Одоо тэндээс одоо хүссэн бараагаа авах нь байна би одоо яаж авахаа мэдэхгүй л байна. Ер нь одоо сугалаанд бол хожиж байсан уу? Гүү, ер нь сугалаан молонд нэг хожиж юу яаж исэн. Сая нөө юунаар шинэ жилээр манай захынхан эгнээгээрээ шинэ жил тэмдэглээд тэрэн дээр аз эз од гэсэн юм гурван сугалаа явуулсан. Тэн дээр би одыг сугалж ирсэн. Тий. Тэгээд бас одтой юм байна даа. Энэ жил би бол одтой юм байна гэж одоо тэгээд надад од сугалсан чинь надад юм хөөрхөн юм хутал. Одоо манай сервантан дээр байсан тийм хөөрхөн гутал өгсөн байхгүй юу. Тэгээд тийм дээшээ харсан гутал хожиж байгаадаа бас их маш их баярлж явсан. Тэгэхэд тэгэл тэр гутлаасаа хойш одоо тэгэл бас аз од бас ивээжлээ надад. Азийн тэнгэр бас ивээж байна. Харин тий. Тэгээд одоо нийт одоо монголчууддаа бас энэ Номин хоолдонгийн сугалаа үнэн юм байна, азтай юм байна, аз азтан болдгийм байна гэдгийг бас дамжуулъя. Анхаар 3 2 1 урагшаа! Амжилт хүсье! За, манайхан араас нь өшөө сайн. Хөгшин дэмжид орой өгөөрэй. Ганцхан эмэгтэй оролцогч шүү дээ. Энэ удаагийн азтан дотроос ганцхан эмэгтэй оролцогч азтан болсон. А манай хамгийн анхны таван азтанаас бол бараг гурван эмэгтэй байсан надад одоо санагдаж байна. За, Жагс маань танд одоо 100 секунд үлдсэн. Та тайван явж байх ёстой. Тайван өөрийнхөө яг тоочглосон оновчтой хүссэн бараагаа авах ёстой. За, маш том зурагтыг өгөө тавьж байна. Манай эмэгтэйчүүд ер нь бэрэ олчихсон юм дөө. Танд 85 секунд байна. Баяр хүргэе. Наашаа ярьж явна шүү. Наашаа ярьж явна. За, гайхалтай. За, замаасаа нэг хүнжил аваад цэргэн дээр тавилаа. За, 50 50 50 50. За, 50 явах ёстой. Танд 67 секунд үлдсэн байгаа. За. За, тэргээ авчи тавьж. За. За, сайн байна. За, танд 60 секунд байна. 57 секунд байна. За, дүүгээд байгаарай. За, дийлэх нь үү? За, дийлээ, дийлээ. Манай бүсгүйчүүд яг 125 секунд болохоор маш бэр ордог байгаа. Танд 44 секунд байгаа. 40 секунд. 40 секунд. За, манай оролцогчдод бүгдээрээ дандаа миний баруун гар тийш яваад байгаа. За, танд 30 секунд байгаа. Хангалттай хугацаа байгаа. Холдоор манай холдоо дөрөв холдоо дөрөв. Холдоо дөрөв холдоо дөрөв. Холдоор холдоор холдоор. Танд 20 секунд үлдсэн байна. 20 секунд. За, болоогүй дахиад явж болно, дахиад явж болно. Танд 15 секунд үлдсэн байна. За, ганц хэрэгсээ идэд амжилт хүсэл өшөө чам сэтгэл өгье. Эй, танд 7 дахиад явж болно. 6 5 4 3 2 1. За. Гайхалтай байлаа. Гайхалтай байлаа, гайхалтай байлаа. Ер нь энийг зохион байгуулж байгаа Номингийн хамт олондоо маш их баярлалаа. Тэгээ цаашдынх нь ажил хөдөлмөрт нь бүгдэнд нь амжилт хүсье гэж хэлмээр байна. Сэтгэл өндөр байна, маш өндөр байна. Яг бүр ингээд нөгөө хүсэж байсан бодоод төлөвлөсөн байсан юмнуудаа авч чадсан. Маш их өндөр байна, маш их баяртай. Ер нь нэг ингээд ороод ирэхэд бол ерөөсөө л хүний нөгөө хэрэгцээний бүх барааг авчдаг тий. За, ганцхан гэр ахуйч биш, хүнс биш, ерөөсөө л бүх хүний хэрэгцээ цөм багтсан гэдэг л болох гэдэг тий. Номингийнхондоо 25 жилийн баярын мэндийг хүргэе. Одоо 40 азтандаа тодорч хандаж одоо цугаараа идэвхтэй оролцож азтан болоорой. Энэ одоо үнэн шударга гоё юм байна. Айгүй гоё сугалаа азтан бол тодруулдаг юм байна. Одоо энэ маш их баярлж байна. Яг ингээд азтан болсноо мэдэхэд ер нь бол маш их сэтгэл хөдөлдөг юм байна, догдолдог юм байна. Тэгээд яг энийг зохион байгуулж байгаа Номингийн хамт олондоо бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. 125 секундэд одоо өөрийнхөө хүссэн дуртай бараагаа авна гэхээр бас л хэр баргийн юмнууд тийм компаниуд тийм ажил зохион байгуулахгүй л байх л даа. Тэгээд ер нь бол азтан болсон болохоор энэ сугалааны энэ юу бас их үнэн бодитой байдаг юм байна гэдгийг бас өөрийн биеэр мэдэрч байна. Тэгэхээр Номингийн хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд одоо энэ олон ажилчнуудад нь энэ Номингийн сугалаа явуулж байгаа бүх ажилчдад нь бас маш их баярлсан талархлаа илэрхийлье. Энэ азтан болсонд бас их баярлж байна. Одоо энэ сүүлийн энэ 40 азтанд одоо тодрох 40 азтанд нь амжилт хүсэж бүгд азтан болоорой л гэж хэлье да. Харин энэ чинь айгүй их боломжтой тий, хүнд бас нэг хүн өөрөө гүйгээд дуртай бараагаа сонгоод яг хэрэглээнийхээ юмыг сонгоод тогсноо авна гэдэг чинь бас болж байна тий. А тэрнээс сугалаанд очиод за тийм юмнээс олаа гэвэл тэр нөө оногдсоноо л авдаг тий. Тэрийг бодвол бас арай илүү өргөн хүрээтэй, хүртээмжтэй бас хүнийхээ нөгөө хэрэгцээнд тохирсон тийм юутай л таатай нөхцөлтэй юм байна гэж баярлаад байгаа шин. За, энэхүү сугалааг зохион байгуулсан Номон хоолтын компанид баярлалаа. Та бүхэнд 25 жилийн ойн баярын мэндийг хүргэе.